Энэ тийм Дуслын Монголын үндэсний бүхэн холбооноос зохион байгуулж байгаа хандивын барилдааны 2-ын даваа эхэллээ. За 2-ын даваанд Улсын аварга хангаа Сумын зан амар хүүттэй, Улсын зан Батүлзэн аймгийн харцаг Дорж зүрэнтэй, Улсын харцаг Мөнх Эрдэнэ аймгийн зан Дорж баламтай онолтой харсан байгаа. За Сумын зан 1, аймгийн начин 5, аймгийн харцаг 2, аймгийн зан 15 2 давсан байна. За Улсын харцаг Зэдэн садам аймгийн зан Лувсан доржтой онолтой харсан юм байна. Улсын ард гард Бямбатхан Завхан аймгийн их сумын авиа даян дивжээний бүх аймгийн начин Дэмэд доржтой онолтой харсан. За Улсын зам Бүрв сайхан Завхан аймгийн ариат аймгийн начин Бямба жаргалтай онолтой харсан байна. Улсын харцаг Бадрах Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын хариат аймгийн зан Ган Эрдэнэтэй, Улсын начин Даш Булган аймгийн Бүрг ангай сумын хариат аймгийн зам Бүрв доржтой тус онолтой харсан юм байна. За Өсгөөр зам Баяр хаасантай онолтой харсан байна шүү. За Улсын зан анар аймгийн нэмхэн начин Баатар болдтой онолтой харсан юм байна. За Улсын Арцэг Бадрах аймгийн зан Ган Эрдэнэ хоёрын барилдаан барьсан дүрээгүй. За Улсын аварга Ханга сумын зан Амархуу хоёрын барилдаа орж ирсэн. За Баасан бүхэн зүүн хөлд алтлаа дутуудсан аймгийн зан Баяр жаргал. За Улсын Арслан Бүрв давг Ховд аймгийн Дөрв сумын хариат аймгийн начин Баяртын дөрж өгдөртэй онолтой харсан юм байна. За Улсын гард Бямбатхан аймгийн начин Дэмэд дөржтэй, аймгийн зан Төмөрсөх Улсын арцаг Пүрэв гардтай онолтой харсан. За нэг дохиод бутсан. За суугаан гоцгон дээр зарж зүүн талд нь цөөлөх гад буцаж байна. За Пүрэв гард харцахын тэр зүү хөлж одоо аюултай штэ юм. За энэ цаг үед одоо барилдаж байгаа бөхчүүдийг ер нь одоо бүгдийг сумын заанаас улсын аврах хүртэлх одоо бүх бүхийг мэднэ Пүрэв гард харцаг бол. За сул тал, давуу тал, барилдааны ур чадвар, мэг техник гээд бүгдийг мэдж байгаа. За айлг өстөж бариад давуулаад нэг тойрч эргүүлээд барьцаа задлаад элгүүснийхаа барьцтай үлдээ тогтсон. За зөрж наагаад мордоод Дорнот аймгийн Дашуулдар сумын хариад авч спортороо Дорны хүчтэн дэвжээний улсын зан анар аймгийн нэмгэн чинь Баатар болдоор хоёр давлаа. За мөнгө нарцаг элэг үстэй суугдаад эсвэл тэр чигтэн давуулаад одоо аваад дүүгүрдээд иргэждэг, баруун талдаа хавирдаг, морддог улсын харцаг золбоо шуудаг нэмэр сатгаад авсан аймгийн харцаг Танир Бэрэгний. За Баян-Онгор аймгийн Баян-Бүлэг сумын хариад мөнхийн өсөг групп хүчит спортороо нэгд клуб бүх улсын өндөр тарцаг золбоо Баян-Үлгийн аймгийн Тол сумын хариад аймгийн харцаг Танир Бэрэгнэ хоёр давлаа. Аймгийн зам даваа далаа улсын харцаг Сүхбааттай онолтой харсан юм байна. За Баасанхүү арцгийг зүүн суугдаж хөнтрөөд суйлаад өгдөг шородуулчлаа да. За эндээс харъя. За тийм байна. Зүүн талд нь баруун талд нь суйлаад өгдөг шородуулсан. Аранга аймгийн хайрхан сум яриад аймгийн зан Баяр жаргал Ус аймгийн төс сум яриад улсын уран барилдаан тарцах Баасанхүүгээр хоёр давлаа. За Улсын зан Өсгөөр аймгийн нэмгэн чинь Баяр баасан хоёрын барилдаа. За Баяр баасан ер нь баруунд нь хүрэх бол зүгээр Өсгөө зааны баруун болж бас хэцүү шүү дээ. Ямар ч тач одоо сонирхолтой барилдаа болно. За айлг үсэн дээрээс дунгуулдад татах гээд бутсан. За Улсын заа Өсгөөр заал дамхийн барилдаанд ер нь 9 вэ нүү 10 төрүүлсэн бүх байх шүү. За хамгийн сүүлд ер нь үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 101 жилийн ойд төрүүлж исэн. Аргичаа гардтай үлдээ төрүүлж исэн санагдаж байна. Наадмын сорилгоч бас төрүүлж исэн юм бүх. За Булган аймгийн Бүргэнга сумын хариат аймгийн зам Бүрв дөрж улсын начин дашаар хоёр давлаа. За Бүрв дөрж бол бас одоо Өсгөөр зааны удмын бүх. За улсын харцаг бүрүүгээр аймгийн зан Төмөрсгөө хоёрын барилдаан. За Аранга аймгийн Хайрхан сумын харьяат Алдар спорт руу бүхэлдэх төвжээний улсын харцаг мөнх эрдэнэ Өмнөгөө аймгийн Манлай сумын харьяат аймгийн зан Дорж Балмаар 2 давлаа. За улсын харцаг Бадрах аймгийн зан Ган Эрдэнэ хоёрын барилдаан барьсан түрээгүй. За улсын харцаг Сүхбат аймгийн зан даваа далаатай онолт таарсан байгаа. За Төмөрсөх баруун бүрүүгээр зүүн талтай юм бөгчүүд. За баруун гар Сэнжигдэд авсан аймгийн начин баяр басан улсын зан Сквэрийг. За улсын зан Бүрв сайхан аймгийн начин Бямб жаргалтай барьсан дүрийг гарынх нь үзүүр дээрээс дөрөөд атгацсан Бүрв сайхан зан. Хоёр үхийн барилдаан үргэлжилж байна. За баруун талд нонгодоо зуусан нүр нүр дээр аваад салгасан Сквэр зан. Дунгуйлдаа татсан зүгээр барьцгүй л яваад байна да. Мэдрэмжтэй мэдрэмжтэй. Сквэр зан бол айхтар мэдрэмжтэй бүх. За аймгийн зан Ган Эрдэнэ улсын харцаг Бадрахыг зүүн талд нэг дунгуулдаад бутсан. Улсын харцаг Цэдэн содном аймгийн зан Лувсан дөржийн барилдаан барьсан түрээгүй. За улсын начин Амар сайхан хоёрын давааны 1-р дүүзэд аймгийн зан Тэгш хоёртой онол даарсан юм байна. За илэг үсийн баруун талдаа дараад авсан Бямб жаргал зөрөөд илэг үсийн тосоод авсан Бүрв сайхан зааны. За Завхан аймгийн их уул сумын харьяат аймгийн начин Норв сумбугийн Бямб жаргал гэж 2017 онд аймгийн начин залуурсан 1992 онд төрсөн ийм бүх Завхан аймгийн Завхан дэвжээний бүх. За Бямбутхан гар зөв наагаад зөөлхөө нэг дунгуулдал бутсан да Дэмдэржиг. За Дэмдэр Завхан аймгийн их уул сумын харьяат Дашринжингийн жимдэрж 2018 онд аймгийн начин залуурсан юм бүх 1991 онд төрсөн. За Алдар спортоор даян дэвжээний бүх. За энэ улиралд бол харин заал дамхийн барилдаанд бол тун сайн барилдаж байгаа юм бүх. За аймгийн зан Лувсан дөрж баруун хөлөг өстэй зүүн Сэнжигдэд авсан улсын харцаг Цэдэн саднамыг. Улсын аварга Хангай сумын зан Амархуу хоёрын барилдаан барьсан түрээгүй. За Монгол Улсын аварга Мөнхгот аварга санаачилсан өв түгээ зорилтод төсөл өнгөрсөн жил бол одоо Монголын үндэсний олон нийтийн телевиз бор аварга сан хамтран зохион байгуулсан. За тэр төсөлд Хангай аварга бол одоо Монгол Улсын 21 аймаг сонгогдсон сумын заануудаас бол Амархууг бас өөрийнхөө багт сонгосон санагдчих шүү. За урагшин татсны тэнцвэр алдуулаад тогтоолоо доо. За тэгш хоёр харин өөрийн зөрж очоогоо зүүн ташаага тавьчаад хэд хэд урагшаа очоогоод бутсан. За зугтаад эхлүүлчтэй ер нь тэгэл юу л болдог бол доо. Ингэж их хэлхий зугтаах юм бол бас доорн цэцүүд барьж аваа сануулчих штэ. Өмнөөс нь явж барилцсан л хүн зүгээр болоо да ер нь. За тэгш хоёр ч бас л ер нь тэгээд их л одоо өөрийгөө шахаж барил дайчин барилддаг юм бүх. За нэг чочоогоо бол буцчаад байна. За амар сайхан чи өөрөө өөрл инээцэн явж ин та. За чамаг нэг бариад авал татчидаа л гэж бодож байгаа бох та. За улсын зам Бүрв сайхан аймгийн начин Бямб жаргалтай баруун талдаа элгүүсэн жигний барьцтай болоод барилдаа эхэлсэн. Аймгийн зан Лувсан дөрж улсын харцаг Зэдэн саднамтай баруун талдаа даан шүүдгний барьцтай барилдаа эхэллээ. Улсын гарид Бямбутхан аймгийн начин за тойруулаад за бараг шахад татсангуудаа ер нь тойруул зүр толгой дараал тэр чигээр нь дайрчлаа да. Апу компани бүх улсын харцаг Цэдэн саднам Завхан аймгийн харьяат аймгийн зан Лувсан дөржээр 2 давлаа. Улсын зан Өсгөөр аймгийн начин Баярбаасан хоёрын барилдаан Баярбаасан баруун өстэй Өсгөөр зан зүүн сэнжигний барьцтай Хоёр үхэн барилдаан үргэлжилж байгаа юм байна. Улсын харцаг Бадрах аймгийн зан Ган Эрдэнэтэй барьсан дүрж барилцж яваагүй. За улсын харцаг Пүрвгорд аймгийн зан Төмөрс үхтэй. Баруун зөрөө цэнжигний барьцтай хоёр үхэн барилдаан үргэлжилж байна. За хангаа авраг баруун гар илгүүсэн төржээ. За өсгөө зан сэнжигнийх нь барьцыг халаа тавиулчлаа. За улсын авраг хангаа баруун илгүүстэй дардсан. Улсын начи амар сайхан аймгийн зан тэгш баяртай. Барьцсан түрээгүй хоёр үхэн барилдаан. За нэг зүүн талд зүүн ташаа тавьж огцомхон чочоож буцаалгаа аймгийн зан тэгш баяр. За сэнжигийн атгаад авсан да. За халаа тавиулчлаа. За өсгөр зааны баруун хонгонд нэг илгүүсэн дээрээс дамжиж суугаад дутуудсан. Баяр баасан. Улсын харцаг Сүхбат аймгийн зан даваа далай хоёрын барилдаан. Даваа талаа баруун гистэй сэнжигний барьцтай. За Сүхбат зүүн сэнжигний барьцтай хоёр хүн барилдаа хэрэгжиж. Тэр баруун дээр ер нь онж нах мордогчтой тунг хэцүү дээ. За айлгүй сэнжигний барьцсан дээрээс баяр баасан хонгонд хэд хэд дутуухан суусан. За өсгөр зан мэдрээд өмнөөс нь лалхачаад байгаа харагдаад байгаа. Улсын начи амар сайхан аймгийн зан тэгшвэр хоёр барьцсан дөрөг улсын гараг Бямботхон аймгийн начин Дэмэд дээр чойрын барилдаан бас барьцсан дөрөг байгаа. За бүрв сайхан зан баруун дан шуудганы барьцсан дээрээс хумж дайраад Ховд аймгийн Чандман сумын харьяат хосалтай өвчтөн New Progress Group хүчис хилчийн спортоор ховд дэмжээний улсын зан Баатаргүйгийн бүрв сайхан Завхан аймгийн их улс сумын харьяат аймгийн начин Бямб жаргалаар хоёр давлаа. За хөнтрөөд ард нь гараад алдчихлаа бүрүүгээр дарцаг төмөрсгүйг. За суулаа дараа нь мордсон дайраад дайрн тэгээд хэцүүлдэ бүрүүгээр зүү хүн наагаад зүгээр харин нэг зүтгэсэнгүү мордсон мордог нь хөмрөө болгосон. За тэгээ ороож болгоо. Энийг туршлага гэж хэлнэ барилдааны. Төмөрсөх нэлээ барьцсан түрээд яарсан, дагаа мордсон, бүрүүгээр дарцах зүгээр харж байгаа тэр зүүн хөлийн үлми за даа мөн. Ганган дэгээ ороож иргээд үлдэж дээ. Завхан аймгийн Баянтэс сумын харьяат Алдар спортороо даян дэвжээ нэгдэл клубын бүх улсын харцаг шархуугийн бүрүүгээр Доронтой аймгийн Баян төмөн сумын харьяат аймгийн зан Төмөрсөхөөр хоёр давлаа. Дүрангай аймгийн Төвөрг сумын харьяат Нутгийн буян групп Алдар спортороо Их Монголын хүчтэн дэвжээний бүх улсын гард Бямботхон Завхан аймгийн их улс сумын харьяат Алдар спортороо нөх аймгийн начин Дэмэд доржоор хоёр давлаа. За зүүн талдаа арч мордоод өвдөг шороодулжээ. За Бадрах шуудганы барьсан дээр шахаад явсан Ган Эрднийг баруун талаа чирээ босгосон шахад татсан шуудгныхаа барьцыг алдчихлаа. За Скватер Эрдэнэ цагааны нэгдэл клубын аймгийн зан Ган Эрдэнэ гэж барилдааны ур чадвар бас их өсөж байгаа. Сайн барилдж байгаа юм залуу. За хоёрын давааны 2 дугаар дүүзийн бөхчүү талбайд барилдахаар гарч ирж байна. За Чимэд онд начин Аранга хайрхны мөнх хоёртой онол даарсан юм байна аймгийн зан. Мөнх хоёр нэг дээр аймгийн арслан Бомбо хоёроор нэг давсан. Улсын арслан Бүрв давг аймгийн начин дорж өгдөртөө зүүн талдаа дан шуудганы барьцтай хоёр үхэн барилдаа эхлэх юм байна. За улсын зан өсгөө хоёр аймгийн харцаг аймгийн нэмэх начин баяр баасан хоёр элэг үс сэнжигний барьцтай барилдаа эхэлсэн. За дорж өгдөр зүүн сугдаатай баруун гар шуудганы барьцтай байгаа. Бүрв давг арслангийн зүүн гар л элэг үсэн дээрээс дараа барьцсан. За баруун суугыг сайн дарж ин л да энэ барилдааны туршлагатай мэдрэмжтэй арслан. За мордохт нь Ган Эрдэнэ арагшаа жийсэн яг тэрэн дээр нурагш нь хөндлөсүүлээд дайрчлаа да хөнтрөөд. Хинтээ аймгийн Бачраад сумын яриад хилчийн спорт дөрөөний улсын харцаг Бадрах Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын яриад нэгд клубын аймгийн зан Ган Эрдэнээр хоёр давлаа. За айлг үсэнжигнийх нь барьцыг хал тавиулаад зөрөө зүүн талдаа аваад дахиад халдсан хоёр бүх. За бүтэн аваагүй байсан. За зөрөө дэлэг үсэнжигний барьцтай дахиад эхэлсэн хоёр бүхэн барилдаа. За шуудагт төрж ирэн шийдэгдэх болов. За даваа талаач бас шуудган дээрээс их сайн барилдаг шүү дээ. Баруун зүрж наасан. Хаагаа дутуудсан. За амар сайхан ачи хөөгөл явна. Тэгшвэр ингэж их зугтах юм бол тэгээд сануулна да. Үндэсний үхийн барилдааны дөрвөнд байгаа илэрхий зугтах гэж. Улсын начин Дарханбат цэргийн зам Батцууртай онол таарсан юм байна. За ханган аварга баруун үлгүстэй дардсан сумын заамар хүүг. За өсгөө зам аймгийн начин Баярбаасан хоёр барьц төр тавилдсан. Шуудган жилжиж байгаа юм бол хоёр үхийн барилдаа. Өмнөгөө аймгийн Хөрмөн сумын яриад аврагч спортоор 5 толгой компани улсын начин Дарханбат. Аранга аймгийн Тариат сум яриад цэргийн зам Батцууртай онол даарсан. Улсын арслан бүрв давг аймгийн начин дорж үгдэртэй баруун давхар шүлгний барьцтай. За яг гიშгэгдлийн дагаж чочоод явна. Хашир арслан бол энэ дээрээс одоо олон хувьд мэгтэй барилдааны одоо сурцтай туршлагатай юм бүх. 2012 онд улсын начин цол аваад 14 онд улсын начин цолоо баталсан бүрв давг арслан. 2016 онд барилдсан 1024 бүхэд бол үзүүрлэж улсын арслан цол үрсэн юм бүх. 2008 онд аймгийн арслан цол аваад 10 онд Хинтийн аймагт одоо аймгийн арслан цолоо батлаж хурц чимэг нэмсэн. За шагатаа залгаж толгой зөрүүлээд хөндлөн болгосон. Залгаа шагаатаад явсан ажиллаг тулчлаа. 1985 онд төрсэн юм бүх. За улсын заа өсгөөр аймгийн нэмэх начин Баярбаасантай зүүн талдаа дан шүлгний барьцтай оюухан барилдаа эхлэх юм байна. Улсын начин Банданцэрэн аймгийн зан Оргилбаатартай онолт таарсан. За Оргилбаатар баруун үлгүүс тосоо татгцсан. Банданцэрэн начин зүүн гар дараа барьсан барьцтай хоёр үхэн барилдаа үргэлжилж байна. Булган аймгийн Орхон сумын яриад улсын начин сумын яваад Аранга аймгийн Цэнгэр сумын яриад аймгийн арслан Ям очиртой онолт таарсан юм байна. За улсын начин Хөдөр булга аймгийн зан Хатан зөрөгттэй онолт таарсан байна. За улсын начин Хотгийн зогт гэрэл аймгийн зан Төмөн дөмбөрлөлтэй. За улсын харцах Сүхбат аймгийн зан даваа долоо хоёрын барилдаан баруун дангаас эхэлсэн даваа талаа халаа тавилсан. За бүрв дог арслан бол эндээс явах юм байна. Хайварлаа. За мэхэг үцээлээ. Аранга аймгийн Булган сумын харьяат бүхэлд дэвжин алдар спортороо Алтан Доронт Монгол группийн бүх улсын арслан бүрв дог аймгийн начин дорж үгдрээр хоёр давлаа. За тойруу шагтаа залгаж хавраад өвдөг шороодулсан. За сайн барилдаараа гэж хэлээ. Дахин авч энэ арслан. Аймгийн зан давуу талаа улсын харцах Сүхбат хоёрын барилдаан барьц задарсан байна. За ингэж ижил ер нь зүүн талд нэг барьцгаа хонгодоод дайрчих үедээ сумын яват начин. За улсын харцах Сүхбат аймгийн зан давуу талаа хоёр баруун давхар шүлгний барьцтай барилдаа эхлэх юм байна. За Оргилбаатар суугдсан зүүн гар суугдсан юм болов уу? За тийм баг. Сугдаа шигшээд бутсан. За гар ороод ирсэн бүр давхар шигшсэн Банданцэрэг начинг. За явхаар л сайхан барьцанд хүржтэй. За Банданцэрэг начин яг бие өгөө чэжрээ голдоо дарчаад байна. За түрүүн бас ярьж исэн би цээжиндээ бол бас барьтаа бөхөх гэж. Аймгийн начин залттай л улс аймагт үзүүрлж исэн бүх шүү дээ. Арангаан цэнкрийн Банданцэрэг гэж. За улсын начин Чимэд ондан аймгийн зам мөнх хоёртой онол таарсан. За улсын начин Амар жаргал аймгийн зан халтрын бүх хоёртой онол таарсан юм байна. За сайхан барьцсан дүрсэн хавирсан Оргилбаатар. За явхаар л барьцтай их удахааргүй барьц зөрөө тавирсан дутуудлаа. За гар дээр нь дар зүүн талд нэг суулах гээд буцаж ийн аймгийн зам мөнх хоёр. За суугдсан барьцаа алдаад баруун талдаа нүүрний урд дур гар гаргаад барьсан та. За аймгийн урд зарслан бүрнэгийн буй мөх аймгийн арслан намнан сүрэнтэй онол таарсан юм байна. За баруун талдаа өлгөж наагаад Булган аймгийн Сэлэнг сум яриад New Mind Group-ийн бүх улсын начин амар сайхан аймгийн зан тэгш баяраар хоёр давлаа. За тэгш баяр зүүн тал ташаа өмнөөс нь хөндлөн тавиад чочоож буцаад байсан. Яг тэрэн дээр нь дагаад өлгөж наагаад өвдөг шороддууллаа. За хүндрөөд тахимдаад дамжид зүүн талдаа араар нь хашиж мордоод Төв аймгийн өндөр ширээ зум яриад нэгдэл клубын бүх улсын начин хөдөр булга Өвсгөл аймгийн Тариалан сумын яриад аймгийн зан хатан зөрөгтөөр хоёр давлаа. За ёстой гоё барилдаа явсан шүү. За гаргаад аваа явцсан. За Булган аймгийн Бүрхангай сумын Ариат Булган хан дэвжээ Хилжин спортороо Жигүүр Гарант группийн бүх улсын зам мөнгө сайхны 9-2 хангай хайрхны баяр баасан баруун талдаа давуулаад бутгааг нь гаргаад дараа мөшгчлаа да. Дараа гуйдчлаа. Хоёр давлаа. За энэ хавар заалны барилдаанд бас барилдаад байхаар л байна да өсгөө заа. За барьцгүй авираад бүтэн эргээ тогтсон. За илгүстэй давсан суугаа онгоцсон дутуудсан. За Дарханбат начин зүүн сэнжиг дарсан Батцуур хавраа задлцсан зүүн талд нь сэнжигийн зөрөө татхад авсан Цэргийн зам Батцуур улсын начин Дарханбатын. За сэнжигийн халаа тавиулсан. За талалсан урдуура. За бүр зүүн талд нь талдаа дамжаад ард нь гараад хашлаг тулчлаа. За Дарханбат начин зүүн талдаа яг зүүн талд нь талдаад гараа авчлаа да. За босхгүй гэдэг шиг үү шүү. Засвал ирж барьцтай нь голлуулахгүй. За улсын начин сумын яваад аймгийн Арслан ням учиртай онолт таарсан байгаа. Аймгийн Урд Арслан мөнх хоёр аймгийн Арслан инх саруултай онолт таарсан. Элэг үсэн дээрээс хоёр талын сэнжигний барьцыг хал тавиулаад барьц задарсан. Баянгар аймгийн Хүрээ Марал сумын Ариат Алдар спорт тороо нэг бүх Цэргийн Арслан жамбал дорж Говьалтай аймгийн Ариат аймгийн Арслан ганц оожоор хоёр давлаа. За Хонгор нутаг дэвжээ Алдар спорт тороо Pride Trans Монгол Ван компани бүх юм байна. Цэргийн Арслан жамбал дорж 2018 оны бүх цэргийн баяр наадам төрүүлж Цэргийн Арслан цол урьж исэн бүх. За сугдаж тахимдаад Увс аймгийн Ховд сумын Ариат Увснуур дэвжээ Алдар спортроо Алсын жим Алтарган констракшны бүх аймгийн Арслан Тагсрынгийн инх саруул аймгийн Урц Арслан мөнх хоёроор хоёр давлаа. За хангаа авраг баруун талдаа толгой ургалаа дараад тумбраадаа дараад авсан барьцтай зүүн сугдсан байгаа. За энэ дээрээс ер нь авраг тэр жигтэн дараад шахчих болоо да. За сугдсан энэ зүүн талаас өгөөл баруун гарынхаа сугыг авчаал дарчих байх. За тэр мэхийг үзээлээ. За Ховд аймгийн Буянт сумын Ариат аврагч спортороо Ховд дэвжээний улсын авраг хангаа Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын Ариат 5 дэвжээний сумын зан амар санаагийн амар хүүгээр хоёр давлаа. Улсын начин худгийн цогт гэрэл аймгийн зан Түмэн Дүмбэрл хоёр зүүн дан шүлгэний барьцтай барилдаа хийсэн цогт гэрэл начин гар гаргаад элэг үстэй бариад авсан. Шахаа татсан, тахимтсан залгаад барьц задарлаа. Улсын начин Мандан зэрэн аймгийн зан Оргил Баатар хоёрын барилдаа. За түрүүн суугдсан барьцтай үргэлжилж исэн барилдаа бол барьц задарсан юм байна. Аймгийн Арслан Эрдэнэ тулга улсын начин инх амгалантай онолт таарсан. За нам баруун наагаад дунгуулдах гээд дутуутсан аймгийн Урд Арслан бүрнэгийн баян мөнхийг за ард нь гараад өргөөд мэхийг үзээлээ. Аранга аймгийн Тариат сумын Ариат Алдар спортороо бүхэлдэх дэвжээ Очир ням Хүнүүш айс компани бүх Цэргийн зам Батцуур улсын начин Дарханбаттаар хоёр давлаа. За 3-ын даванч тэгээд тунаалуу юм болоо да ирнэ. Аймгийн Арслан Давчин Сэмбэ аймгийн Арслан Бадралтай онолт таарсан юм байна. За айргийн Бэмбэлдэрж Өвөр хангай үлзий сайхантай Баян хонгорын дүүрэн саран Төв аймгийн Эрхэм жаргал Арслангууд хоорондоо онолт таарсан юм байна. За 32 33 дээр эрэмблэгдэж аймгийн Арслан Бадрал аймгийн Арслан Давчин Сэмбэ хоёр хамгийн сүүл онолт таарсан юм байна. За баруун дан шүлгэний барьцтай барилдаа эхэлсэн улсын начин худгийн цогт гэрэл аймгийн зан Түмэн Дүмбэрэлтэй. За Булган аймгийн Могод сумын Ариат улсын начин инх амгалан аймгийн Арслан Эрдэнэ тулгаар хоёр давлаа. За шүдгнийх нь барьцыг гар гаргаж байгаа дараа талаа тавилсан улсын начин цогт гэрэл. За улсын хардцаг Сүхбат аймгийн зан даваа далаа хоёрын барилдаан бол шүдгний барьцсан шилжцэн үргэлжилж байгаа. Барьц задарлаа хоёр бүх. За улсын хардцаг Сүхбат аймгийн зан даваа талаатай баруун давхар шүдгний барьцтай хоёр бүхэн барилдаа эхлэх юм байна. Аймгийн урд зарчлан Бүрнэгийн баян мөнх аймгийн арслан Намн сөрөө хоёрын барилдаа барьцсан түрээгүй. За нуруу ойролцоо, жин ойролцоо хоёр бүх. За барилдааны мэдрэмж одоо сурц бол одоо мэдээж Бүрнэгийн баян мөнх арслан илүү. За лав барьцсан түрээ бариад авах юм бол одоо Намн сөрөн арал бяраар одоо бас жоохон илүү ийм л хоёр бүх хоорондоо оноолт таарсан байна. За шуудган дээрээс ч одоо тум сайн барилдаг бөхчтэй аймгийн зан даваа талаа. Улсын начин чимэд дондоо аймгийн зан мөнх хоёртой хоёрын даванд оноолт таарч барилдаж байгаа. За мөнх хоёр баруун чимэд донд нь зүүн талтай юм бөхчүүд. За мөнх хоёр ч одоо ер нь нэг тийм одоо хөл гарын ажиллагаа сайтай ийм барилдаантай хүүхэд байхын тийм биш их сайхан мөшгөд онгордог, хутгадаг, морддог, өмсдөг. За Дундгой аймгийн Эрдэнэ талаас юм яриад улсын начин Алтуу иг багшийн одоо шав бөхчүүдийн нэг. За улсын хардцаг Сүхбат аймгийн зан даваа талаа хоёрын барилдаан баруун дан шүүдгний барьцтай эхэллээ. За хоёр бүхийн барилдааны цэцээр ус уугийн удирдах газар Их Монголын хүчтэн дэвжээний бүх аймгийн арслан жамсран ажиллаж байгаа юм байна. Улсын начин Сумын яват зүүн гар сэнжигэнд цаахан үрээд бариад авсан. За сэлгээд хоёр талын сэнжиг атгсан. Нямачир халаа тавилчлаа. За айргийн бөмбөтөр цэргийн арслан үлзий сайхан хоёр оноолт таарсан. Булган аймгийн Ишиг өндөр сумын харьяат улсын начин төвшин төгс Аранга аймгийн Их төмөр сумын харьяат аймгийн арслан Самбилын Цогтбаатараар хоёр давлаа. Улсын начин Амар жаргал аймгийн зам бүх хоёр хоёрын барилдаан бүх хоёр зүүн талдаа элэг ус сохон гоцгны барьцтай. Амар жаргал начин баруун гар сэнжиг дараад барьцсан. Хоёр бүхэн барилдаан. За бүх хоёрын энэ баруун талд жирн хавир нь хутх нь бас хийвгүй. За амар сайхан начин жирн хэр варгийн хүн дээр очин гэж элэг үсэн дээр нэг айхтар зөрөөд өгдөг ч бүх бас биш дээ. За давхар шүүдгний барьцсан дээрээс голдож төрж дайраад Аранга аймгийн Хашаад сум яриад бүхэл их дэвжийн алдар спорт дөрөөний улсын хардцаг Сүхбат аймгийн зан даваа далаагаар болдын даваа талаагаар хоёр давлаа. За тосоод суугдсан Довчин Сэмбэг зүүн давуулсан аймгийн Арслан Бадрал. За Дорногов аймгийн харьяат аймгийн Арслан Бадрал бас сайхан шуурхаа явж барилддаг одоо тесрэлт гэж хэлэндээ байран дээрээс одоо их сайн тийм тесэрдэг хурд их сайтай ийм одоо барилдааны онцлогтой юм бүх. За аймгийн арслан дүүрэн саран аймгийн арслан эрхэм жаргал хоёр өхөлцөн өхөлцөн. Ай ай айхтар өхөлцөн эрхэм жаргал. За сүрд суугдаад харин дайрчлаа да. За Баян-Онгор аймгийн Жинс сумын харьяат Алдрын спорт руу хонгор нутаг дэвжээний бүх аймгийн арслан төмөрийн дүүрэн саран аймгийн арслан эрхэм жаргалаар хоёр давлаа. Өхөлдөө дэмзүр алдсан тогтонгуудаа зөр сугдаж голдож дайраад өвдөг шороод бол Даранга аймгийн Цэнхэр сумын харьяат улсын начин мандан царын аймгийн зан Оргил Баатараар хоёр давлаа. За Зогтгэрэл начин зүүн шууд баруун шуудаг зүүн сугдсан барьсан дээрээс бусгсан бусгаан дээр нь дагаа мордсон төмөн төмрөл хөмөрсөн хөмрөөгөө хутгаа болгосон Зогтгэрэл баруун хавраад барьцаа задалчлаа. За хоёр бүхэн барилдаанд бас гоё үргэлжилж шүү. Цогтгэрэл начин бол Йобсон саяны барьцсан дээрээс. За улсын начин Сумын Яват аймгийн Арслан ням очиртой шуудгны барьцсан шилжих юм бол хоёр бүхэн барилдаа. За сэнжигний барьцсан дээрээс эхэлсэн. За улсын начин Чимэд ондон баруун талдаа дан шуудгны барьцтай байгаа. Аймгийн зам мөнгө хоёрын талаар бол дан шүүдгний барьцтай. Элэг үсэн дээрээс хөнтрөөд араас нэг хавраа дутуудсан улсын начин Сумын Яват аймгийн Арслан ням очрыг. За аймгийн урд зарслан Бүрнэгийн баян мөнх аймгийн Арслан намн сүрэнтэй баруун талдаа дан шуудгны барьцтай хоёр бүхэн барилдаа эхэлг юм байна. За Бадрал. За улсын начин Чимэд ондон аймгийн зам мөнх хоёроор хоёр давлаа. За Ухаан аймгийн их усум даян дивжээний бүх. За шуудгны барьцсан дээрээс дарж суйлдаг яг тэр мэхээр элвдэг шороод улсан байна. Монгол өхийн өргөнд улсын аварга бүрэн төгс аваргыг бас ингэ суулжиж ийсэн. Шуудган дээрээс суугаад тавхгаалцдаг. За суулахээс илүү бол бас тавхгаалдна гэж хэлэхэд болох мөх саяных бол. За яг хар давхаагаар нь суугаад тавхгаалцсан. За одоо энэ аймгийн зан түмэн дэмбэрэл төрүүлж босч ирж байгаа харагдаж байна. Улсын нэчин хутгийн цогт гэрлэр Баранга аймгийн Батцангэн сум яриад Хилчи спорт руу нөх аймгийн зан түмэн дэмбэрэл хоёр давлаа. За хоёулаа л одоо хурц шуурхай барилдаантай ийм хоёр бүх онол даарсан байна. Сэргийн Арслан баасан цогтын үлзий сайхан аймгийн Арслан Бямбутар жээр онол даарсан хоёрын даваанд. За давуулаад эргүүлсэн хутгсан намнан. За зөрөөд нүрний урд дур хоёулаа одоо хин хин баруун давуулсан байгаа. За ахаад өн дэлгөөд ирсэн. Ахаад утгсан. Хоёулаа баруун тал дээр зөөрдсөн. За талалсан даа сум яв зүүнд нэг талдаа дутуудлаа аймгийн Арсланы мочрыг. За зүүн дохио буцахт нь харцавдаа тэврээд авсан. Тэр чигээр нь өмрөө дайрсан юм очир. За зэвэг засвал хэлж ин тэр арын барьцвал болоогүй шүү л гэдэг шиг байна. За улсын начин амар жаргал баруун сугдсан зүүн гар шуудгны барьцтайгаа аймгийн зам бүх хоёрыг. За өндөлгөд босоод ирсэн мордсон, хутгсан зөрөө за тэр утгааны гарангууд маш гिचлээ. За Булган аймгийн 3 булаг сум яриад Сод Монгол группийн бүх улсын начин амар жаргал Хөвсгөл аймгийн шинэ өдөр сум яриад аймгийн зам халтрын бүх хоёроор хоёр давлаа. За амар жаргал начин зүү мордсон, мордон дээр нь сөрж утгаад аймгийн зам бүх хоёр нэг тогтоосон утгаан мултрангууд тэр жигтэн сугдсан баруун тал руугаа мушгаад өвдөг шороод болчлаа. За зүүн талд нэг дохиод дутуутсан үлзий сайхан Бямбдаржийг. За Бямбдаржийн зүүн ташааж ирнэ айхтар бас л. За аймгийн Арслан Довчин Сэмбэ аймгийн Арслан Бадрал хоёрын барилдаан зүүн талдаа элэг үсэн жигний барьцтай үргэлжилж байна. Аймгийн Арслан Довчин Сэмбэ 2011 онд аймгийн начин цол үртээд 12 13 онуудад дараалаад аймгийн начин цолоо баталсан. 16 онд аймгийн Арслан за 2021 оны бүх зэргийн баяр наадам 5 дав чи өгөрсөн ийм бүх. За Улс аймгийн алдар цолтой өвчүүдийн барилдаанд бас үзүүрлэж байсан. За Өвранга аймгийн Баян өндөр сумын яриад Монголын гавь цэцгэлж Улсын Арслан Бандын Ганбаатарын нэрмжт Улс аймгийн алдар цолтой өвчүүдийн барилдаанд Улсын зан Батүлзээ Улсын арцаг Цэдэн содом Золбоо нарыг бол дарааж өгч шороод бол яа. За намнангийн дүүгүрдэж ирнэ олон хөвлөртөө бол баяжаад байгаа юм байна да. За нүрний урдуур давуулаа шууд аваад дүүгүрдсэн Баян мөнх баруун хөл яг салтаанд нэгэ дагад тогтоод яваад байсан. Тэгээ өхөлдөд өвдөг шороод да. Өвөр аймгийн Баян өндөр сумын яриад нутгийн буян гөрөв Балдар спорт орооны бүх аймгийн Арслан Довчин Сэмбэ Дорногов аймгийн Харьяат аймгийн Арслан Бадралаар хоёр давлаа. Булган аймгийн Сайхан сумын яриад Алдар спорт орооны бүх аймгийн Арслан Намнан сүрэн аймгийн Урт Арслан Бүрнэгийн Баян мөнхөөр хоёр давлаа. Аранга аймгийн Цэнхэр сумын яриад аймгийн Арслан Ням очир Улсын начин Сумья батаар хоёр давлаа. За намнангийн тэр дүүгүрж байгаад яг нөгөө хоёр хөлийнхэн дунд хийж чагтлаад байсан тэр баруун хөл дээр өхөйлддөг бол яа бас л айхтар мэдрэмж шүү. За давуулсан барьцсан дээрээс аваад эргэж ийн гэдэг бол бас давуу тал. 3-ын давааны төгсгөлд Цэргийн Арслан Үлзий сайхан аймгийн Арслан Айргийн Бямбадарч хоёрыг үлдсэндээ. За Дорногов аймгийн Айраг сумын ирээд аймгийн Арслан Мөнх жаргалын Бямбадарч 1991 онд төрсөн. За Өдөртийн хүчтэн дэвжээ Алдар спортороо зэвсэгтүүчний 336 дугаар анги. За Дорны өртөө Ашид билгүүн компаниудын бүх 2012 онд аймгийн начин 15 онд аймгийн за 18 онд аймгийн Арслан зал үрцэн 2021 онд аймгийн Баяр наадам 6 дав чимэг нэмсэн. Ийм бүх байна. За аймаг зэргийн золтой өгчүүдийн барилдаанд 3 удаа гişүү өгч ялгарч үлдэж исэн. За Монголын гавь зохицуулагч Цэрэндавгийн нэрмжид за Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын Ариат Монголын гавь зохицуулагч Вандин Ганбаатарын нэрмжид за Ховд аймгийн Алтай сумын Ариат Монгол улсын Өсгөдөр начин Монголын гавь тамирч Адуучин Баатаргүйгийн нэрмжид гэсэн ийм 3 барилдаанд бол Монгол хөвөргөнд гişүүгийн 4 ялгарч үлдэж исэн ийм бүх байна. Улсын аймагт 1 удаа, аймаг зэрэгт 2 удаа шалгарч үлдэж исэн юм байна. За Цэргийн Арслан Өвөр хангай аймгийн Зүүн Баян сум ирээд Баасан зөгтийн үлзий сайхан Их Монголын хүчтэн дэвжээ Алдар спортороо зүтгэжний 150 дугаар анги нутгийн буян группийн бүх 1993 онд төрсөн 12 оны сумын зан 13 он сумын зан залуу батлаад 18 онд аймгийн Арцаг за 2023 онд Аранга аймаг зохион байгуулагдсан бүх цэргийн баяр наадам төрүүлж Цэргийн Арслан залбирцсан. Ийм бүх За 2022 оны 6 сарын 26-нд Мөнхийн үсэг группийн 30 жилийн хойзоороос наадмын сорилго барилдаанд бас дунд өгч ялгарч үлдэж исэн. Бүрүүдог Арслан Батцуур авраг ийг одоо 4 5-ын даваанд дараалуулж өвдөг шороод болоо 6-гийн даваанд Анар заанд өвдөг шороож исэн. За тэр барилдаанд бол шүүгрэгтээ 3-ын даваанд аймгийн Арслан Бямбатаржиг бас өвдөг шороодуулж исэн. Ийм бүх байна. Цэргийн Арслан үлзий сайхан. За хоёр бүхэн барилдаан баруун талдаа даан шуудганы барьцтай үргэлжлэнэ. За тавьчмаар л энэ засвал. За шагаадатсан. За тэр чигээр нь шахагдаад. Өвөр хангай аймгийн Зүүн Баян улаан сумын яриад нутгийн буян групп Алдар спорторооны өгч Цэргийн Арслан Баасан зөгтийн үлзий сайхан аймгийн Арслан Бямбатаржаар 2 давлаа. За шахагдах мэх бол бас сонин арай өөр тийм өвөрмөц одоо хувилбартай хийгдэж байна. Урд байгаа хөл дээр шахагдаад хийдүүлээд тэр чигээр нь мэхээ гүйцээгээд өвдөг шороодууллаа. За Малчин түмэндээ дуусны Улс аймгийн Алдар золтой хүчит 128 бүхийн барилдааны 3-ын даваа эхэллээ. За 3-ын даваанд бас хэд хэдэн сонирхолтой ам харагдаж байна. За улсын гард Бямботхон аймгийн Арслан Ямочрыг амлаж явсан байна. Аранга аймгийн Зинкэр сумын ариад сар шинийн барилдаанд бас барилдаад өвдөг шороодсон юм бүх Бямботхон гард дагаа нэгхэр өнөөдөр Бямботхоныг амлаж явсан байна. Ямочрыг амлаж авсан байна. Өсгөөр зан Ванданцэр начинг. За нэлээ олон бүхөөс ус амлаж авсан байна. За улсын харцаг Сүхбат амаргүй бүх улсын начин амар сайхныг амлаж авсан. Чимэл онд начин Цэргийн зам Батцуурыг. За 3 бүхөөс амар жаргал начин Цэргийн Арслан Үлзий сайхныг амлаж авсан юм байна. За хангаа авраг Дүүрэн саранг Бүрвдог Арслан Мижид зүрх начин Пүрв сайхан зан Төмөн Дэмбэрлийг аймгийн зан. За Анар зан улсын начин Инк амгаланг Батүлзий зан аймгийн зан Баяр жаргалыг амлаж авсан энэ хөөгөөд явж байна. За улсын харцаг Золбоо аймгийн зан Бүрв дөржийг Пүрвгээр дарцаг намнан сүрэн өндөр мөнхөрд нь харцаг Давчин Сэмбэг авсан. Бас сонирхолтой ам. За ер нь бас нэлээ хэцүү барилдаантай бүх авсан харагдаж байна. За нэг дайр цугдаа дутуудсан. За анганд нь суугаад буцаж байна. Зүүн гарынхын зодгоны ширээсэн дээр дарж хонгон зуугаа бутсан аймгийн зам Баяр жаргал улсын зам Батүлзийг. За улсын харцаг Цэдэн содом Цэргийн Арслан Жамбал дөржийг амлаж авсан. За ангаа аваргыг зүүн суугадаа дайрсандаа дүүрэн саран. За ангаа аваргын цээж гар хоёрыг сөгөж хөдөлгөнө гэдэг чинь юм бас хэцүү л дээ. За улсын харцаг Цэдэн содом Цэргийн Арслан Жамбал дөржөөр давлаа. За улсын зан Анар улсын начин Инк хамглангаар давлаа. За Апо компани үг улсын харцаг Тэдэн сад ном Баянгар аймгийн Хүрээ Марал сумын хариат Хонгор нутаг дэвжээ Алдар спорт ороо нэг цэргийн арслан Жамбал дөржийг амлаж яваад 3 давлаа. За улсын зан анар улсын начин инк хамглан амлаж яваад 3 давж байна. За улсын харцаг пүрүүгээр аймгийн арслан намн сөрөнгө амлаж явсан. Улсын начин амар жаргал 3 бөхөөс цэргийн арслан үлзий сайхныг амлаж. За зүүн талд нь онгодоо цацсан. Баруун талд нь онгодоо цацчлаа. Дархан баруунд нь улсын харцаг Бадрахыг Увс аймгийн хов цумын яриа зөвшөлтөчний 189 дугаар анги Увснуур дэвжээний өөх аймгийн арслан ингэсаар бол улсын харцаг Бадрахын дархан баруун ташаан дээр нонгодоо цацчлаа. Улсын харцаг Бадрахаар 3 давлаа. За Бадрах харцгийн баруун талд тун эвгүй зоригтой их сайхан хонгодож ин даалгалаа мэхээ гоё. За ширүүж хавирах зай бол тун гаргасангүй. За чимэд донд нь чинь цэргийн зам Батцуурыг амлаж явсан. За Ховд аймгийн буян сум яриад Аврагч спортроо Ховд үхийн дэвжээнийг улсын авраг хангаа Баян-Онгор аймгийн Жинс сум яриад аймгийн арслан төмрийн дүүрэн сарангаар 3 давлаа. За барьцантай хөрсөн амар жаргал начин баруун илгүүс зүүн сугдаан дээрээс хавираад дутууцсан өлжээ сайхныг. За сугцсан барьцаа алдлаа, баруун талын хонгон цуугаад нэг бутсан. За улсын начин төвшин төгс улсын начин хөдөр болго хоёр тунсан 3-ын даваанд төвшин төгс зүүн суугдаад өдөр болгоно начин баруун илгүүс дараад авсан барьцтай хоёр үхэн барилдаан үргэлжилж байна. За улсын харцаг Мөнх Эрдэнэ аймгийн арслан Довчин Сэмбэг амлаж авсан байгаа. За амар жаргал начин дахиад зөксөндөө. За улсын зам Пүрэв сайхан Аранга аймгийн Батцанган сум яриад аймгийн зам Төмөн Дэмбэрлийг амлаж авсан. За Ховд аймгийн Зэрэг сумын хариад Аврагч спортороо Ховд үхийн дэвжээний улсын зам Батөлзий Аранга аймгийн Хайрхан сумын хариад аймгийн зам Баяр жаргалаар 3 давлаа. Улсын арслан Пүрэв давг улсын начин Мэжид төрөнг амлаж авсан. За Бямботхон гар зүүн талд нь зөрөөд Сэнжигний бүр затгаад авсан байсан. Халаа тавиулчлаа нэмочрын. Улсын начин амар сайхныг улсын харцаг Сүхбат амлаж авсан. Бас сонирхолтой амны нэг. За улсын харцаг Пүрүүгээр аймгийн арслан намнан сүрэнг амлаж авсан. За зэргийн зам Батцуур улсын начин Чимэд бандан Сэнжигний барьцан дээрээс нэлээд ажиллагаатай хөөгөл хашлаг тулсан. За Довчин Сэмбэж ирэн туршлага мэдрэмж авиас бас тулцсан бүх. Мөнх Эрдэнэ арцаг нэлээд эвгүй барилдаантай бүх амлаж авсан. За Сүхбат арцаг ирэн амар сайхан начинтай нэг үзчихье гэж бодоод авсан бахаа өнөөдөр. За Булган аймгийн 3 булаг сумын яриад Сод Монгол групп Булган ханга дэвжээний улсын начин Дашцүгийн амар жаргал Өвөр ханга аймгийн зүүн баяуулан сумын яриад нутгийн буян группийн бүх цэргийн арслан Өлзий сайхнаар 3 давлаа. За хагалдаа дутууцсан зөрөө тахимдаад ботсон. За бүрвгээр дарцаг чочоогоо буцаад байгаа зөрүүл намнан ямар шуухан барьттай вэ гэдгээс хоёрын даваанд харуулсан. За бүрвгээр харцаг бол айхтар тооцоотой барилдаг хүн болгоныг мэддэг юм бүх. Энэ өөртөө байгаа давуу тал. За тэр сугдаад наагаад бутсан. За харин зөрөө дэлгүүсний барьц алдчихлаа. За энэ зүүн тэр тэр наасан. За аваад иргэцээ. За зөрөө хутгсан. За дахиад зай гаргаад дайраа сугцсан наасан. За хурд бас нэг жоох удаан болчиход байгаа маа бүрэг удаарч. Дахиад сугдсан. За ингэ сугдаад авах юм бол чи ер нь тэгээд саалтгүй. За энэ зөв хөл бол одоо үнэхээр илдэвтэй. Бац өвөрмөц сонь тийм барилдаантай. Бүгшүүдээ бүрүүгээр дарцсан. Хөл гар энэ төр бол ер нь тэгээд хаач юун дээр ч одоо хурж иж мэднэ. За улсын начин Чимэд бандан зэргийн зам Батцуур хоёр барьцсан дүрээгүй. За Зүүн наагаад 2 3 ч наагаад дутуутсан намнанг. За сумын золтой өвгчүүдийн барилдаан аймаг зэрэг улс аймаг гэдээ ус 3 шатны барилдаан төрүүлсэн бүх улсын харьцаг пүрэв гарид. За сэнжигнийх нь барьцыг халаа тавиулсан аймгийн арслан давчин сэмбэ улсын харьцаг мөнх эрдэнэ. За амар сайхан начны 2 гар бол ер нь зүгээр тун зав зай завсар өгөхгүй л ажиллаж байна. За амар сайхан начинтай барилдсан бүхчүүд бас ер нь тун бас одоо дарамттай байх шиг юм. Ер нь зай гаргаад барь залтгал юм бол татчих гад ямар ч байсан дээрээс татчих гад. За татахгүй байсан ч ер нь чочоогоод ингээд шахаад явдаг. За дахиад бүрүүгээр дарцах зүүн талдаа нэг хавраад. За их чочиж одоо чочоож ойртох юм бол тэгэл нам нэр нь аваад эргэчих юм байна дөө. Улсын харцах Сүхбат улсын чи амар сайхан хоёрын барилдаан бол зүгээр гарч ирээд энэ барилдааныг 5 6 минут л өнгөрж байгаа. Барьцсан тос юу юуг шилжих болоогүй л ба. За Бямботхон гарид зүүн талынхын сэнжигэн дээрээс гар холбоод атгаад авсан. Аймгийн арслан Ямачрыг. За зүүн талдаа наагаад бутсан аймгийн зан түмэн дөмрөл итээд үзэж байна. За зүүн гар ургадаад бариад авсан байгаа. За цэргийн зам Батцор улсын начин чимд бандангаар 3 давлаа. За дөрвийн даванд ч юм тэгээд хангай аваргын амруу юм болоо да. За бариа зөрөн дээр барьцгүй хавирчдаг юм болов. За улсын харцаг Сүхбат улсын начин амар жаргал хоёрын барилдаа амар сайхан хоёрын барилдаан барьсан дөрээгүй. Улсын харцаг Золбоо аймгийн зам Пүрэг дөржийг амлаж явсан. За улсын зам Пүрэг сайхан аймгийн зам Төмөн Дөмбөрлө хоёрын барилдаан барьц дүр тавилдсан. За зөрж нэг тахимдаад буцчихин Пүрэг дөрж. За элэг үстэй давсан. Баруун дээр сэлгсэн. Баруун зүүн дээр элэг үсийг амар сайхан начин. За одоо зүүн наан баруун талдаа татна, элэг үсэн дээрээс дамжиж суулгах гад буцан суугаад татна. За татаа бол нэр үнэн олон хувилбартай. За татах гэдэг мехийг одоо өөрийнхөө бие биелдэрийнхээ онцлог тохируулж олон одоо хувилбартай хийж чадж байгаа. За хоёр гарын ажиллагаа, мэдрэмж одоо их сайтай юм бүх. За бусгах, энэ дунгуулдад татах мехнүүд бол бас л одоо хүнээс их нарийн тийм торгон мэдрэмж шаарддаг. Ийм одоо өндөр ур чадвар шаарддаг одоо мэх техник. Улсын гард Бямботхон аймгийн арслан ням учиртай зүүн талд элэг үсийн жигэн дээр зөрөөд бариад авсан барьцтай. За хөдрүүлэг начин төгшин төгс начингууд барьцтай үлцээ талбай голлож байна. За хавраа дутуудсан улсын начин бандан зэрэг улсын заа өсгөөрийг зүүн талдаа. За сэнжигнийх нь барьцыг халаа тавиулсан. За залуу харцгаас ч ер нь тэгээ шалгалт авна да амар сайхан начин. За Бямботхон гар зүүн сэнжигэн дээр гар холбоод дутуудсан зөрөөд элэг сэнжигний барьцтай болоод бариад авсан. Улсын арслан Пүрэв дог улсын начин мижид цүрэн амлаж авсан байгаа. За Пүрэв дог арслан 85 оных мижид цүрэн начин 88 оных баха. За улсын зам өсөх 2 улсын начин бандан цэрэг 2 барилдаан зүгээр гарын үзүүр дээр зөрөө дардсан л явж ин зүгээр. Өсөх 2 зам бас энэ өөртөө барилдаан таарах бүхэл амлаж авсан байх нэлээ олон хүнээс бандан цэрэг начин авсан. За амар сайхан начин баруун өсдөд бариад авсан улсын харцаг Сүхбатыг. Сүхбат зүүн сэнжигдээ дардсан байгаа. За нааж хуураа талалсан Бямботхон гард ням учир дагаа мордсон. За одоо бол харин хөндлөн цохиод урагшин дөрөв хөлдүүлчих баг. За дамжаад ард нь гарсан. За бүтэн эргээд гараад ирсэн шүү ням учир зүүн дээрээ бол Үнэхээр мэдэрж ийн гарын уургалаад зөрөөд бариад авсан. Эсрэгээрээ харин Мямучир давуу талтай барьцтай болсон. Бямбатхан гард уурлуулсан гараа аваад зөрж элэг үсэн жигний барьцтай аваад зүүн талдаа зөрсөн элэг үсэн жигний барьцтай хоёр үхэн барилдаа үргэлжилж байна. За энэ ч одоо худлаа шүү дээ. Энэ бол зүгээр л нэг тийм туршилтын маягтай л тэрийг хоошоо жигээл чангарах юм бол харин нөгөө элэг үстэй гаран дээр хоп гэж татчихна. За өнөөдрийн барь За хоёр үхэн барилдаа юу болсон юм бол доо. За өсгөр зайлг үсээ тайлаа тахим огс ерөнхий эцэс төр байж барилдааны удаашруулалт харж явах шиг байна. Ерөнхий эцэс дээр. За улсын харцаг сүхэд улсын начин амар сайхан зүүн талдаа элэг үсэн жигний барь зөрөөд атгцсан. За улсын начин мэжид зүрэн улсын арслан пүрэв давгтай барилж байгаа баруун элэг үсний барьцтай. За чангаруулаад татсан. Сэлгэд татаад дутуудсан. За бие ингэж өмнөөс нь шахад тавьж өгөөд яг тэр чангарсан зайн дээр нь бол эргүүлээд татчих байгаа. За Аранга аймгийн Цэнгэр сум яриад улсын нэчин Мандан зэрэг Булган аймгийн Бүрэг хангай сум яриад улсын зан өсгөөрөөр 3 давлаа. За Мэждүр начин баруун илэг үстний барьцтай бүрэг дав гарслан илэг үстэн гар дээр нь зөрөө цэнжигдээ дартсан хоёр бүхэн барилдаа үргэлжилж байна. За бүрэг дав гарсланыг хагалж итээд буцлаа. Улсын зам бүрэг сайхан аймгийн зан Түмэн Дэмбэрлийг амлаж явсан 3-ын даваанд Түмэн аймгийн зан Түмэн Дэмбэрл гар ургалсан барьцтай хоёр бүхэн барилдаа. Барьц дүр тавилдсан. За одоо тэр барьцтайгаа бол эхлэх байх. Улсын харцаг мөнх эрдэнэ аймгийн арсланд Овчин Сэмбэг амлаж аваад за талбай голлоод хоёр бүхээс барилдахаар өрж эхэллээ. Улсын харцаг бүрэг гард аймгийн арслан намн сөрөнг амлаж явсан. Илүүсэн дээрээс дамжиж зүүн суугдаж 2 3 наагаал дутуудаад байгаа зүгээр намнангийн баруун тал бол мэдрээд байгаа. За дээр нь намнан бол огт чангарахгүй. За яг өмнөөс нь дахиад хаглаад татсан. За саяны татаа бол хундаг орсон шүү. Ер нь жоохон бие хаяад явсан та ахиад татдаг харин дэмий болов. Жоохон бие гаргаад хайдсан бол ер нь дөрөвний хоёр дахь татаа бол айхтар орсон. За өдөр болгоно чи баруун талдаа элгүүс тосоо татгсан. За төгшин төгс зүүн гар сэнжигний барьцтай байгаа. Улсын харцаг золбоо аймгийн зам пүрвдөр жирийн барилдаан бол нэлээд тогтоох үргэлжилж байна. Амар сайхан начин зүүн талдаа хавраад нэг бутсан Сүхбатыг. За шуугуулахын шуугууландаа харцах начин хоёрын барилдаан. Тэгээ шуудганы барьсан хүрдэг юм болов яадаг юм бол. За амар сайхан начин хэцүү шүү дээ. Амаргүй бүх айхтар бүх. За пүрв сайхан зам барилдсангүй байхаа тэр тохоогоо бариад эмч рүү явсан буцаж ирээ шууд тахимаа өгчих шиг боллоо. За Аранга аймгийн Батцангэл сум яриад аймгийн зан Түмэн Дэмбэрэл 3 давлаа. За пүрв сайхан зам барилдааг байхаа тэр хар уургалсан барьцсан дээрээс л ирнэ. Шууд болоод эмч рүү алхаж байгаа харагдажсэн. За Довчин Сэмбэ нэг зүүн талдаа хавирах гээд дутуудсан. Мөнх Эрдэнэ харцаг баруун сэнжигний эргүүл дараад атгацсан барьцтай байсан сэнжигнийхээ барьцыг тавиад баруун гар талдаа гар ургаж урдуураа нэг хөнтрөх гээд. За энэ зүүм дамжаа суугдах юм бол морддог, аваад эргэцдэг, баруун хавирдаг Мөнх Эрдэнэ харцаг. За бүрүүгээр харцаг аймгийн арслан намн сүрэнг чочоогоо шахаад явсан. Улсын гард Бямбутхан аймгийн арслан Нямочир зүүн талдаа сугаан гоцгны барьцтай барилдаа үргэлжилэх юм байна. За тэр гар нь ажих гэж тавиад буцчих. Цагаан сараар зүүн талдаа хавирхтан дараа гар ачсан өмнөөс нь. За түрүүн таллаан дээр нэг сайхан сулдаж даг тогтоо зөрж гарын нуургалаад босоод ирсэн. За итэл буцахад наад сэнжгийг бол толгоос ижил халаа тавилж байна. Амар сайхан ачаа. За зүүн талдаа тосоо суугдсан золбоо орцоо суугдааг нь гаргацсан аймгийн зам бүрэг дөрж. За аймгийн зам Пүрвдэрж ирнэ. Ямар ч хүнээс одоо бэрэгдгүй тийм онцлогтой, ямар ч хүнд бас хийх мэхээ хийдэг, хөлөх сайтай ийм бүх. За улсын начин амар сайхан улсын харцах Сүхбат хоёрын барилдаа барьц тавилцаа талбай болсон. Улсын начин Мижид зүрэн улсын арслан Пүрв давг хоёрын барилдаа Пүрв давг арслан зүүн гар сэнжигдээл дарчээд байгаа. Мижид зүрэн начин бол баруун үлгүст гарч ирэл ер нь баруун үлгүс авсан. За аймгийн арслан Давчин Сэмбэ зүүн үлгүсний барьцсан дээрээс зүүн талд нэг хонгодох гэж суугаад дутуудсан улсын харцах мөнх эрднийг. За амар сайхан начин баруун гар нь бол үлгүсний барьцтай. За хагал зохиод барьц задарлаа улсын гар бэн ботхон. За тэгнэ. Тэр ам автсан байхын л одоо хараад бас тэгж бодож ирсэн. Өөртөө ер нь тун аюултай бүх авчтай мөнхөд нарцах гэж. За барилдаж үзье гэж бодоод бас амлаж авсан баг. Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын яриад нутгийн буян групп Алдрын спорт руу Их Монголын хүчтэн дэвжээний өг. Аймгийн Арслан Төрбатын Давчин Сэмбэ Аранга аймгийн Хайрхан сум яриад улсын харцаг мөнх эрднээр 3 давлаа. За дүүгүр намнан улсын харцаг Пүрв барь дээр 3 давлаа. Булган аймгийн Сайхан сум яриад зөвчтөчний 353 дугаар анги. Булган хангай дэвжээний өг аймгийн Арслан намнан сүрэн улсын харцаг Шархүүгийн Пүрв барь дээр 3 давлаа. За тэр баруун наагаан дээр тун хөдлөхгүй байсан. Ер нь тэр толгой ургалаад доош нь дарчлаа. Дутуухан яваад буцахт нь. За улсын арслан Пүрв давг улсын начин Мижид зүрэн хоёр баруун талдаа элэг үсэнжигний барьцтай барилдаа эхэллээ. Аймгийн зам Пүрв дээрс наагаад бутсан улсын харцаг золбоог хутгсан. За автгаа суулгацсан. Булган аймгийн Бүргангай сум яриад Хилжин спорт руу нөх аймгийн зам Пүрв дээрж улсын харцаг золбоогоор 3 давлаа. Булган аймгийн Ижиг өндөр сумын яриад улсын начин төвшин төгс. Төв аймгийн өндөр ширээ сумын яриад улсын начин хөдөр болгохтой тунж барилцсан. Нямочр мордовцсан. Яа яа яа. Биардаа дуусгасан шүү баг. Аранга аймгийн Цэнхэр сум яриад бүхэлэг дэвжээний бүх аймгийн Арслан Нямочр зүүн талдаа давхар шүдгний барьцсан дээрээс дайрч мордоод улсын гард Бян ботхныг аваа явчлаа. 2 тэг боллоо. За айхтар барилдаанууд болсон. За Пүрвдэржин тэр баруун хутгаа бол хар давхаагаар өстөн янзын утгасан. За Нямочрын тэр сүүлийн шуудган дээрээс тэр дайрдаг бол бүр хөндөн шүү байран дээр нь. За дархаа аварга өсгөөр аваргал ер нь эд үедээ нэг хүм мордоход тэгж морддог мордож байгаа харагдаж идэг байсан юм да ер нь. Гарын таталт нь бол хансан л мордоо тэр. За одоо нэлээд дасцсан да бүр Сүхбат амар сайхан начны дээр баруун үлгүстэй барьц энэ хэдэн чочоонуудад бол за Сүхбат бол одоо биеийн бас одоо ерөнхий онцлог бол ер нь их чангарддаг. Чочоо их багтай ийм бүх. За нэг сүүрэндээ цадсан унаг за нэг хийгээ өгсөн дааг одоо ямар байдаг вэ? Хүүхэд байх дээр нь үеийнхэн дотроо бас яг л тийм байсан шүү дээ. Тэсэн арай л өөр төрсөн бүх байсан. 2000 оны луу жилтэй. 2000 оноос хойш төрсөн бол хоёр л одоо бүх байгаа улсын цолтой Батмагнаас Сүхбат гэж. За сэнжигний барьцыг халаа тавиулсан. За улсын харцаг Сүхбат улсын начин амар сайхан хоёрын барилдаан бас цаг дууссан юм байна. Барилдааны үндсэн цаг. Ерөнхий зэрэг хоёр бүх бол барьцсан шилжиж байна. За хангаа аврагтай бол 4-ийн даваанд Пүрв дөрж гарч барилдана. За 3 аймгийн зан 3 давсан 4 3 аймгийн зан 3 давсан байгаа. Түмэн Дэмбэрэл, Пүрв дөрж, Батсуур гэл. За улсын харцаг Сүхбат элэг өстэй тулцсан. За амар сайхан начин баруун элэг өс зүүн гар зодгны ард дээр зүгээр дээшлээ дардсан барьцтай байсан хоёр их талбай голсон. Улсын арслан Пүрв дог улсын начин Мижид зүрэн хоёр баруун талдаа дан шүүдгний барьцтай. Барилдаа одоо эхлэх юм байна. Амар сайхан начин түрүүн тэр баруун ташаа шахаж байгаад бас эвгүй сэлгэд татсан. Тэгээ Сүхбат бол гар тулаад босоод ирсэн. За тэрнээс өөр хөвлөрүүд бол ерэн зүгээр нэг тийм туршилтын маягтай ганц хоёр хагад татаал буцсан. За зүүн давуулаад татгаад авсан. Баруун илгүүс дараад барьсан амар сайхан начин. За Бүрөвдөг орсон давхар шуудагтай сөрүүлээд хаалсан, хавирсан. За Мижид зүрэнгийн тэр хоёр гар харин тэгж барьж болохгүй. Засвал тэрэн дог тэрийг салгах хэрэгтэй дээ. А одоо бол саллаа. Түрүүн бол одоо буруу барьцтай илүүс гар холбоо дардсан байсан. Өмнө аймгийн Булган сум яриад улсын начин Бэгзэн Мижид зүрэн 2012 оны аймгийн начин 13 оны аймгийн Арслан. За 15 онд аймгийн Арслан цолоо баталж улсын аймгийн Хурц Арслан болсон 22 онд улсын начин цол үрсэн юм бүх. За амар сайхан начин баруун талдаа нэг сайн хавираад тогтлоо доо. Сүхбат бол ер нь чангардгүй л одоо бүх тулдаа л саяны хавиранд бол одоо тогтож үлдлээ. За энэ наадлын мөрөн дээр дарах юм бол бас хийвгүй дээ. За мөр одоо тэр баруун мөрөн дээр тэр барьцсан дээр даруулж байгаад бол нөгөө дийш нь гаргаад бас татаад унголчдаг. Усын ч амар сайхан. За Бүрөвдөг арслан Мижид зүрэн начин хоёр зүүн дан шүүдгний барьцтай. Барилдаа үргэлжлэх юм байна. За Бүрөвдөг арслан бол заал танхимын барилдаанд 15 удаа төрүүлсэн. Ийм бүх. За хамгийн сүүлд бол 2023 оны 5 сарын 20-нд эрчим хүчний салбар үүсч өгчсөний 100 101 жилийн ойд зориулсан барилдаанд аймгийн арслан мөнгө жаргалтай үлдэж төрүүлсэн. За 2012 оны 6 сарын 10-нд Чингэлтэй архины ишиг барилдаанд бол одоо аймгийн арслан золттой, Хурц арслан золттой улс аймаг төрүүлж исэн юм бүх. За тухайн үед бол одоо улсын начин цогцоргол, улсын зам баасан дөрж, за Даян авраг Батцуурыг улсын начин золттой багтан 6-гийн даваанд, улсын зам Өсгүйрийг 7-гийн даваанд, улсын харцаг цас өчрийг одоо 8-ын даваанд өвдөг шаргадуулж төрүүлж исэн. За баруун давхар шуудгны барьцсан дээрээс улсын арслан Бүрөв дог улсын начин Мижид зүрэн хоёрын барилдаа үргэлжлэнэ. За улсын харцаг Сүхбат улсын начин амар сайхантай бол одоо баруун талдаа элгүү сэнжигний барьцтай хоёр үхийн барилдаа үргэлжилж байгаа. За их бас уллаа цахтах юм бол бас тэгээд за хавирсан хавран дээрээ залгаад зүүн талдаа шахад татаад Аранга аймгийн Булган сумын яриад Алтан Торонто Монгол групп Алдар спортороо бүхэлд хэмжээний үеих улсын арслан Бүрөв дог Өмнөгөө аймгийн Булган сумын яриад улсын начин Мижид зүрэнгээр 3 давлаа. За 3-ын давны төгсгөл улсын харцаг Сүхбат улсын начин амар сайхан хоёр үлдсэн байгаа. За ахаа сэлгсэн хойшоо. За сэнжигнийх нь барьцыг хаалт тавиулаад барьц задарлаа хоёр бүх. За зүүн талдаа элэг үс сэнжигний барьцтай эхэлсэндээ улсын харцаг Сүхбат улсын начин амар сайхан хоёрын барилдаа. За амар сайхан начин өнгөрсөн 2023 онд одоо Монгол ерөнхийлөгчийн нэрэмжит замын төлөөх барилдаанд төрүүлсэн. За Хилэнтийн хэмээх модон луу жилийн сар шинийн баяр зориулсан барилдаанд шивгийн дөрвж ялгарч үлдсэн. За заалдүнхийн барилдаанд бол ер нь 8 удаа бас их шивгийн дөрвж ялгарч үлдчихсэн. Ийм бүх байна. Нэг удаа төрүүлж 8 удаа их шивгийн дөрвж ялгарч үлдчихсэн. За биеэр бол ер нь багддаггүй. Тун одоо их эвгүй барилдаантай. Амаргүй барилдаантай ийм бүх. За энэ наага ер нь хөл хоошоо салгал юм бол бас тунгуйлдна. За улсын ардцаг Сүхбат ардцгийн хувьд бол ер нь шуудганы барьцанд л хүрж лавхан барьцтай л барилдъя гэсэн одоо ийм бодолтой амлаж авсан юм болов. За өмнөөс нь бол ер нь тун зай гаргахгүй л яг л одоо хайрцаглаад хамгаалаад барилдаад байгаа. За Аранга аймгийн Хашаад сумын яриад Алдар спортороо бүхэлх дэвжээ залуу ноёд компани бүх улсын ардцаг Сүхбат 2017 онд 17 наснда сумын зам цол. За 2022 онд цэргийн начин тэр жилийн аймгийн арслан. За ер нь хэдхэн хоногийн ард дээр Дундгой аймгийн ойд төрүүлж аймгийн хурцаасан чимэг нэмэл 23 онд улсын арцаг зол үлдсэн. Ийм бүх. За 186 см өндөртэй. За сумын зан золтой болон залуу хөгжүүлийн барилдаанд бас нэг төрүүлж хоёр ч удаа үзүүлж. За шүүг бол одоо олон бий. Олон шүүг үлсэн. За аймаг зэргийн золтой хөгжүүлийн барилдаанд бол төрүүлж байгаагүй. За Дашчээлийн хийдийн нэрмжт аймаг зэргийн золтой хөгжүүлийн барилдаанд сар шинийн баяр зориулсан барилдаанд бас үзүүлж байсан. Сүхбат өсгөө гэж хоёр хурцлдаж. Улсын аймгийн алдар золтой хөгжүүлийн барилдаанд бол 3 удаа их шүүгт үлдсэн. Ийм бүх байна. За энэ баруун хавраа сая бол нэлээд барьцсан муутайхан авираад ботсон амар сайхан начин. За харин чачаагаа л үзээд энэ зөрөөд ер нь хөдлөхгүй байна да голж дарчаад. За одоо бол хоёр бүхэн барилдаан суг онгоцны барьцсан шилжих юм болов. Элэг үсэн дээрээс задарсан. За тийм байна. Баруун талдаа суг онгоцны барьцтай. Үргэлжлэх юм байна. За одоогийн байдлаар бол улсын аварга хангаа, улсын арслан пүрвдовг, улсын зан анар Батүлзий, улсын харцаг, Цэдэн содном, улсын начин амар жаргал нарын бөхчүүд бол 3 даваад байгаа. Улсын начин Мандан цэрэн. За өнөөдөр бол 2 давсан аймгийн начин, сумын зан, аймгийн харцаг золтой бүх бол гараагүй. За За баруун талд сууг онгоцны барьцтай хоёр үхэн барилдаа үргэлжилж байгаа. За эгмрүүн яг тулаад голдоо мөрөгдсөн. Баруун гар шуудгны барьц дараа татгаад авсан. Улсын арцах Сүхбат. За зүүн талдаа сууган урцгны барьцтай хоёр үхэн барилдаа. За дөрмийн барьцсан дээрээс үргэлжлэндээ. За эгмэр үнэр нь голлоо дардсан. Энэ хайрцгийг задлана гэдэг бол хэцүү л дээ амар сайхан начин. За тэр за өөрөө барьцыг халаа тавьжлаа. Илэг үсэн дээрээс гар зөрүүлээд. За маргааш 3 сарын 2-нд 13 цагаас Төв аймгийн Баян сумын түүх 100 жилийн хойд зориулсан Ус аймгийн алдар зөлтөө хүч 128 бүхэн барилдаа Монгол бүхийн өргөөнд болно. За одоо золгондоо. Амар сайхан ачаа амаргүй шүү дээ. Золгоон дээрээс ч бас хэцүү бөх. Тун хэцүү. Ер нь биеэр жижигддэггүй. За би бялдар одоо жин арал чатсныхаа жиж одоо дутууг бол оюун ухаан авьяасаараа одоо нөхөж ойлддаг юм бүх. За баруун дангаас эхэлсэн. За дан дээрээс бол Сүхбат нэг явахгүй бол за давхар болгоцсон юм байна. За одоо бол харин Сүхбат явна да. За амар сайхан начин тогтоосон одоо энэ хөл. За шуудгийнхаа барьцыг алдах юм бол бас хэцүү болно. За тэгэн тэр урагш нь хүнтрөөд. За барьц задарчлаа. За зүүн дан шүдгний барьцанд улсын залуу арцах Сүхбат. За зангарахтай начи амраа хоёрын барилдаанд үргэлжлэндээ. За шүүдгний үеийн засвал бол айхтар чангалж нөгөө дэмүүлгөө туулын усыг цалигтлан барилднаа. Хуруу битил хумс орохгүй болтол чангалаад аливаа дамааж явчихын шүүдгийг алуу мандаж чин шуудгийг зогсож исэн гэдэг тэр шиг чангаллаа дадсвал. За зүүн дан. За эхэлсэн. За Сүхбат ер нь байран дээр нь дараа давхар болгочих гээ төөлсөн. Амар сайхан начин зөрүүлээд баруун талдаа хавираа тогтоосон. За гар гадуур гаргасан. За амар сайхан начингийн зүүн гар гарах юм бол энэ барьц бол салах байх. За толгой зөрүүлээд хаалтсан Сүхбат. За задрах байхаа өөрөө шуудгаа тавиад. За баруун давхар. За амар сайхан начингийн уран гоё татаанууд, уран сайхан барилдаануудыг үзэх гэж бас өргөөн дэрдэг үзэгчид бас олон болсон байна. За амар сайхан начингийн пенүүдийн одоо дэмжигчдийн пэйж, хууц ажиллаж байгаа сошиал орчинд Орхон аймагт одоо ажиллаж амьдардаг улсын тайлбарлагч Баяр сайхан гэдэг залуу бол ажилладаг. Өнөөдрийн хандивт бас амар сайхан начингийн дэмжигчдийн групп бас хандив өргөж Монгол бүхийн өргөөнд бас хүрэлцэж ирсэн байлээ. За өөрөө ч бас их сайхан одоо энерги инээд цацруулсан юм бүх. За одоо л наачуудгийг алдах юм бол хэцүү болно шүү дээ амраа минь. За харин зөрөөд шуудгийн талаа тавиулж юм Сүхбаатын зүүн гарын. Тэгэхээр аваар их багтай. За тэрийг зөрж халуулж амжихгүй бол тэгэл ер нь бярдаа дайрчин. За одоо харин өөрөө хөдлөсөн наах ёстой доо. За тэр баруун. За хавир нь энэ молтроход дахиад молтруул хавирах үедээ. За задарлаа барьц. За ерөнхийдөө одоо давхар шуудагны барьцсан дээр барилдаж байгаа болохоор бас голоороо жоохон дарс гээд байна л да Сүхбат харцаг. За ер нь бол голоороо дарс хийгээд байна гэдэг нь бол яг гол ясныхаа одоо бяраар ерөнхийдөө амар сайхан начны хөдөлгөөнүүд дээр одоо тогтож үлдээд мэдрээд яваад байна гэсэн үг. За их зөрөө дагаад тэр гарыг дагаад өндөх юм уу? Хоошоо одоо цахдах юм бол бас хэцүү. За одоо эндээс манай үзэгчид Сүхбат харцгийг харж байгаа бох. Тэр арын зоо. За тэр өгзөг хон гуй хүзүү энэ гэх. Ер нь бол хүүхэд байх юм л. Үеийнхэн дундаа яг л одоо ийм бие бэлдэртэй хүүхэд байсан. Гарын үзүр дээр зөрөө зөрөөл явцдаг, суучдаг, тахимчдаг, хогдчихдаг. За их зөөлхөн биетэй, чангардгүү. За тэгээ үеийнхэн дотроос цойлж гарч ирж байгаа хүмүүс тэгээд ер нь эгэлгүй л хүмүүс одоо тэгээ цойлж гарч ирж идэг юм да. Мөнхбаатар Арслан бол одоо 20 настай улсын начин болоо 6 залуу зан дээр хурж одоо бүр барилдаж ийсэн. За оюун бол гэдэг агуу хүчтнийг бас манай бүх сонирхогчид мэднэ. За уртын дууны өн чуулга гэж. За жудогийн алтан багны аав Гантулга ах ирсэн. Бүхүз чинь нэр нэг бүхүздэг хүндээ манай Гантулга ах. Төв аймгийн бүрэнгийн хүн баг шүү нэрээ маргааш сумынх нь хойн барилдаан бас болох юм байна. Зэрэнжээвийн мөнх эрдэнэ. За ширэн дав гэж өгч зууж. Уртын дууны өн чуулгын дуучид Монгол өхөн өргөөнд үндэсний үхэн барилдаан дээр ирж одоо уртын сайхан дууга яг оргиор нь одоо өргөөнд дуулдаг. Бас сайхан сонсогддог. За амар сайхан начин эмчийн тусламж аваад эргээд ирсэн. За одоо бол барилдаан зүүн давхар шуудганы барьцсан дээрээс үргэлжлэнэ. За зүүн давхар дээрээс үргэлжлэндээ барилдаан. За зүүн давхар эхэллээ дээ. За толгой зөрүүлээд амар сайхан төрүүлээд халах уу, Сүхбат төрүүлээд халах уу? За атгаж чинь. За хоёуланг нь халаад тавьсан Сүхбат шагаа татсан, хөмрөө тогтсон. За тэгнэ. Ингэн гэдгээ мэдчил эрт амлж авсан бол удаа ер нь амар сайхан начин. За Аранга аймгийн Ашид сум яриад алдрын спортороо бүхэлдэх төвжээ залуу ноёд компани бүх улсын залуу харцах Сүхбат улсын начин амар сайхнаар 3 давж за малчин төмөндөө туслая. Улс аймгийн алдар цолтой 128 бүхийн барилдааны 3-ын даваа өндөрлөлөө. Одоо 4-ийн нуграаны сонирхолтой барилдаануудаас бид бүхний хүлээж байна. Монголын үндэсний бүхэн холбооноос